Eita, хитэн сайхан шир та. Күмүс орж ирж лээ, орж ирдэл нь. Хитэн сайхан шир хийгээд авна. Тавтал мал надаа хэрэггүй. Тавтал юм бүлэггүй ч. Би ямар тавтал тавьж. Хитэн сайхан шир хийч. За, сайн байцгаана уу? Орой мэндэ манайхаа. Орж ирсэн хүмүүс нь шэйрлээд байвал аюу сайн байна. Маш хэрэгтэй байна. Маш хэрэгтэй биш. Секс бол соёл гэдэг групп байх. За энэ чи инка хамаат. Жинка хамаат юм чи хийнэ. За за. Оо хитэн бүлэг рүү ширлээ. Уу энэ манай нутгийн бүлэг гарч ирж байгаа юм даа. За. Шараар их ч юм бод жин дүндүү секс хийж явдаг хүмүүс шараар их дурлах сты хийч хүний дургүй үргээд зээ сайн бацхан уу манайха. За хүмүүс орж иртэл та нар сайхан шийрлээ. Би 19 цагаас лайв нэгсэн одоо 4 минут дутуу байна. Тэгээ тэр хооронд нь шал бала юм ярьж. 19 цаг гэдэг бас хэдэн орж ирнэ. Одоо цөөхөн л байна шүү дээ. Нөгөө би нэг шээсэн тухай пост оруулсан шүү дээ. Тэ одоо давсаг чинрээд одоо тэртээ тэргүй 0 байхгүй. 0-ийн одоо хэрэглээ айгүй өндөр хэрнэ. 0 маш бага. Тэгээ хот төлөвлөлт муутай. Төвчрэл ихтэй энэ газар одоо бид нэр үнэхээр одоо ямар өндөртэй шилтэй биш. Тэмцдэг одоо хүссэн газраа үнэхээр шээсэн үрийтэй бол байшингийн болон дохоод одоо шээнэ. Би бол шээн хаан чамаагүй болон руу ороод шээн. Амнаас чухал юм уу? Эсвэл гудамжны болон шээх нь чухал уу гэдэг асуудал ирнэ. Тэгэхээр одоо энэ тэнд визсэж байгаа хүмүүсийг та нар одоо зураг хөргийг авч энэ тэнд тавиха болоо. За юу? Хүн визсэж байхад бицж байгаа хүний зургийг аваад тавьж байгаа хүн орк гэж бичих. Бицж байгаа хүний зургийг авч байгаа олон нийтийн сүлжээнд тавьж байгаа чи өөрөө жинхэнэ орк. Чи өөрөө жинхэнэ мэдрэл бүдүүлэг биз та. За юу? Та нарын тэр шүтээд байдаг тэр Америкт чинь. Та нарын тэр шүтээд байдаг энэ Сингааны орнууд те одоо баруу Европ руу үтүү. Та нарын тэр шүтээд байдаг Солонгос, Японд биз асуул шээж одоо хэрвээ одоо давсагчин чинрээд ингээд шиг шаардлагатай бол модны оролт шээж болно. За замын төвчрөл бол машиныхаа зөвхөн баруун талын дугуй руу шээж болно гэсэн бүр хуультай. Хүний шээх эрхийг тэнд юусоо хордог. Үтүү. Та нар ихний одоо шээсээ хүртэл уудаг шээ. Би бол багада ийжийн шийсийг ууж өссөн, өөрийнхөө шийсийг ууж өссөн. Би өвдөхд айгүй сайн. Гэхдээ шийснийхээ эхийг авдгүй, эхэнд нь хор байдаг. Давсагны шавхруунд байгаа шийсийг одоо шийснийхээ төгсгөлийг авдгүй. Эхлээ шийж яагаад одоо тэр шийсний чинь сүвэнд хоригдлагдсан бохор мохор харсны дараа аяганд шийсээ тосч авдаг. Шийснийхээ дунд хэсгийг аяганд аваад уудаг. Хоолоонд, ханаадд маш сайн. Чи одоо ингээ би өөрөө нэрцсэн усан шүү дээ тий. Тэгэхээр тэр шээсийг бол хүн гадагшлуулж явах хэрэгтэй шүү. Энэ тийм шээж байгаа хүмүүсийн зургийг авахаа бойлцоо юу. Одоо та нар мэдж байгаа да. Ярмгийн төвчрөл дунд нэг хүн шээсээ хитрхийх барьснаас болж амнасаа алдсан. Давсагч хагаруул тэгэл давсан дотор хагаруул тэгэл амнасаа алддаг. Давсаг нь хагарал бүхэн. Шээс чинь бүх биеэр чинь тараал. Тэгэл үхдэг. Ойлгосноо. Тэгэхээр
давсгын агараа сандраад эн тэн чийж байгаа нэгнийхээ зургийг авч нэг соёлтой царайлгаа бойл биз та нар минь. Би тийм та нарыг хэлээгүй шүү. Тэр зургийн тавиад нэг соёлтой болоод байгаа тэнийг хар биз та нарыг одоо пизда гэхээс өөр замгүй заяа. Чийж байгаа хүмүүсийг битэн зургийн тавиад. Чаас охтоны годамжны уулгач говьцсан шигээ зогсож байхад одоо оюун санаа нь мансуурцсан, ухаан санаа нь самуурцсан. Мансуурлын байдалд орсон шаас охтоо хүн хаан шийж байгаач мэдэхгүй шүү дээ юу. Тэрний зургийг тавьж таанар интернет тавиад соёлтой болох юм. За цагт болчихно. За 19 цаг болчих. За би лайвынхаа нэрэн дээр бол цус ойртолтын тухай. Одоо яагаад энийг ярьж байгаа юм гэхээр хүмүүс одоо монголчууд бол одоо манжид 200 гаруй жил одоо эзлэгдсэн. Оросод 70 жил дагсан. Хятадууд одоо эзлэгдсэн. Сүйшүйжан гэж нөхөр одоо хятад зэргүүдэд авч орж маш олон жил монголын нутагт хятадууд амьдарч байсан учраас цэвэр монгол цусны хүн байхгүй. А байгаа хэдэн цус ойртцоо гэдэр гээд яриад байгаа. За энэ бол одоо гадны захиалгатай ийм цохолоод ч юу. Та нар миний лайвыг шеэрлж гинүү, шеэрлээд өгөрөө. Би энэ маш чухал сэдв учраас аль болохоор олон хүн сонсохыг хүсэж байна. Шеэрлсэн байна манайхан. Шеэрлээгүй, миний шеэрлэл байж байгаа хөөхгүй. Ийм урамгүй байтал. Шеэрлээд өгөөч их юм, шеэрлээд өгөхгүй. За яг 19 цаг болсон. За. За тэгэхээр хэдүүлээ ихлэ цус ойртолтын тухай ярина. За монголчууд бол би танарт удаа дараа хэлж байгаа. Асар их ухаантай ардан. Бүр асар их ухаантай. Арахгүй штэ. Тэнэг хүмүүс дэлхийн талыг эзэлж чадахгүй. Дэлхийн талыг эзэлсэн. Дэлхийн талыг эзлээд 164 жил дэлхийг ноёлсон ийм агуу бүр агуу гэдэг үг багтахаар тийм тэнгэртэй ухаантай өвгөдийн үр удам бид нар гайхамшиг. Монголын ген гэдэг бол монгол цус гэдэг бол бүр дэлхийн хаанч байхгүй ховор юм. Ойлгосноо. Энэ яагаад одоо ийм болчихо? Одоо та нар бүгдээрээ ярьдаг шүү дээ. Монголчууд бүр арай л биш болж гин нөө, аймхаа болж гин, хуваа хийсэн болж гин, шунгалтай болж гин, нэг нэгнийгээ хорлдог болж гин. Монгол хүн бол одоо хамгийн муу хүн гэж яриад байгаа. За нэг талдаа бол энэ их зөв. Одоо яг үнэхээр юм болж байгаа нь зөв. Энийг би биш дээ. Маш страта ярина. Та нар шеэрлээд анхааралтай сонсороо заая. Нэгдүгээр би цус ойртолт ярина. Заая. Хоёрдугаарт би цус холдолт, энэ холдолтын аюулын хэд холдолтын аюулын тухай ярина. За гуравт нь энээс яаж гарах вэ? Яаж шийдэх вэ гэдэг тухай ярина. Ийм учраас би юу? Ерөнхийлөгч хөхөө одоо хүрэл сүхэ гэж би энэ сүртэй юм том хүний нэр тавьж байгаа тавьсан. Яагаад гэвэл хүрэл сүх өөрөө үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэг номер. За хоёрдугаарт тэр хүнд бол одоо нам хамаахгүй намаасаа татгалцсан альж намын гишүүн бас зөвхөн арт түмний ерөнхийлөгч арт түмний ив нэгдлийн бэлэгдэмтэг гэж явж байгаа. А ерөнхийлөгч бол энэ дээр онцгой анхаарах цорын ганц юм. Ийм учраас би одоо ерөнхийлөгч ухнагийн хүрэлцүүд хайглаж байгаа лайв хийж байгаа шүү. За Монгол улсад одоо хүн судлаач нар генетик судлаач нар судалгаа хийж үзсэн байдаг. За тус ойртолтын төвшин бол байна. Тодорхой хэмжээнд байна гэдэг харамсалтай юм тоо статистик баримт гаргасан. А гэхдээ энэ бол шинжлэх ухааны харахаар тооцоолж гаргасан үзүүлэлт. За одоо нэг өөрийгөө одоо би тайлбарлуулж байгаа юм нь одоо коэффициент гаргасан. За Монголд байгаа одоо 40 төрлийн одоо ген дэр Монголд байгаа 40 төрлийн гендер за ухтрагын дагуу
цус ойртолтын шинж тэмдгүүд, за өргөргийн дагуу цус ойртолтын шинж тэмдгүүд гэсэн юм судалгаа, хүн судлал одоо Монголын одоо генетикийн судлаач нар гаргасан гэдэг. Одоо жишээлбэл хөвсөглөөс дорнод хүртэл юунаас одоо баян үйлгээс дорнод аймаг хүртэл, за тэгээ хойд хязгаар одоо сэлэнгээс урагшаага өмнө говьч юм ингэж координатор нь 40 гаруй ген дээр судалгаа хийгээд Монгол улсад бол цус ойртолтын төвшин байна гэдэг юм юу гаргасан, тооцоолол гаргасан. За монголчууд 300 жил 200 гаруй жил манжуудад даралгадахдаа манжуудад ууссан гэж ярьдаг. За энэ шиг худлаа юм байхгүй. Яагаад гэвэл тэр үед монголчууд ургийн бичиг хөдөлдөг байсан. Овгоо мэддэг байсан. Дээшгийн 9 үеэд тэд мэддэг байсан. Тийм учраас тэд нар хизээч одоо манж хүнтэй суугаагүй. За яг вэ? Монгол улсаа бүтэн авч үлдэхийн тулд тусгаар татлаа бүрэн байлгахын тулд манжийн одоо хатан, манжийн хаанаас тулгаж өгсөн хатан авсан халахын одоо хэд хэдэн тийм нэр нөлөө бүхий ноёдууд байга. За тэд нар мэдээж Монгол хатантай байсан, Монгол хүүхэдтэй байсан, бас манж хатантай байсан, манж хатнаас нь одоо хүүхэд гарсан байга. Энд гэхдээ эхлээ их одоо ингэ зах замраагүй байгаагүй маа. За орсуудад одоо бид нар 70 жил баг колони улс шаху байсан. Тэгтээ бас нэг учиргүй бүгдээрээ Оростой суугаад Орос хүүхэд гаргаад ингээ ирлээ цурлээ зул болсон юм байхгүй шүү. За одоо би хөрөнсөхөөс юуг хүсэх вэ гэвэл би одоо та нар мэдчихэж байгаа. Цус цэвэр нэр цэвэр нэвтрүүлэг эхэлсэн цагаас авахад ахуулаад Монгол хүний одоо удрын санг хамгаалсан хуультай болоо л гэж хориглоод байгаа. Дэлхийн 195 улс удрын сангаа хамгаалсан хуультай. Гэтэл Монгол улсад удрын сангаа хамгаалсан хууль байдаггүй. Энэ бол маш аюултай. За та нар дөнгөс сая миний яриан дээр сонслоо. Монголчууд дээшээ 9 үе мэддэг байсан гэж. 9 үе. Тийм. Тэгэхээр 9 үеийг яаж мэдэх вэ? Яагаад 9 вэ гэдэг дээр генетикийн одоо доктор судлаач шинжилгээч нар энэ дээр одоо шинжилгээ ухааны үндэстэй хариултыг бол гаргасан байна. За би бол одоо тийм шинжилгээ ухааны хүн биш. Генетик судлалын хүрээлэнгийн тийм хүн биш болохоор, хүн судлаач хүн биш болохоор би ерөнхий ойлголтыг та нарт ойлгуулж өгөн заяа. Яагаад 9 үе вэ? За тэгэхээр хүн гэдэг юм байна л да. Цус ойртолтын төвшин 9 дэх үе дээр байхгүй бол тэн. 9 дэх үе дээр. Цус ойртолт 10 дэх үе дээр хүн цэвэршээд байхгүй болдог. За энийг монголчууд бол эртдэр үеэсээ одоо манай хамаатан биш болсон. Одоо хари илгийн хүн болсон. Манай айл биш болсон гэдэг чинь одоо манай хашаанаас гарсан гэж одоо тодорхой хэмжээнд ураг дотор найр наадам хийгээд одоо 10 дэх үеийнхээ хүмүүсийг хари илгийн хөөн гэдэг одоо баяртай гэдэг явуулдаг. Одоо овг таслаад тий одоо боржгон овгтай бол манай боржгон овгийн хүн биш боллоо гэд 9 дэх үе дээр ингээд ургаасаа тасалдаг. Ийм байсан. За 9 дэх үе дээр хүн болохоор хамаатан садан ахтуу одоо тий гэнэн дээр юмнууд нь байхгүй бол тайм байна. За энийг монголчууд бол амар нарийн судалсан баг. Би түрүүн одоо лайв эхлэхэд хэлсэн. Дэлхийн талыг буюу 134 сая хавтгай метр дөрвөлжин газар тий одоо энэ Евраз болон Төв Аз тийм хуурай газрын 50% эзлээд 164 жил дэлхийг ноёлж исэн энэ хүмүүс үл яавч тэнэг хүмүүс биш. Ерөөсө дэлхийн гэсэн бүх юм манахаас гаралтай. Тэр үеийн том дэлхийн зуулчин тэмдэглэлдээ бичсэн байдаг. Би одоо Монголд аялж байгаа гэх сони юм үзлээ. Маш олон төрлийн гитар харлаа гэж. Гитар хүртэл манай Монголоос үүссэн байдаг. Одоо энэ сангимсаал мангимсаалч ерөөсө манад үүссэн байлээ шүү дээ. Бамбага гал дээр тавил, бамбан дээр маха нарийнхан нарийнхан зороол, бамбан дээр маха шахаад ичдэг. Энэ одоо яг одоо солонгосууд ээж байгаа сангимсаалыг манайхан тэр үед хийдэг байсан. Тэгэхээр маш олон соёл бүр төрөлд ёс тийм цэргийн зохион байгуулалт, тулалдах эрдэм, байл тааны урлаг, хоол, ерөөсөө тэр соёлын бүх юмыг Монголоос эдгээр авч үлдээд хөгжүүлээд одоо иргэд харийн болж Монгол руу орж ирдэг. За энэ одоо ингээд гол сэдэв дээ. Монголчууд
маш их ухаантай арт юм байсан. За одоо Менделеевийн үйлдэх систем гэж юм нэр анх генетикийн шинжилгээ ухаан одоо тий гарч ирдэг. Менделеевийн шинжилгээ ухаан үүсснээс хойш. Гэтэл Менделеев гэж хүний одоо за Менделеев чи 1834-5 оны төрсөн. Тэгээ Менделеев гэж одоо манайхан бүгддээ мэдж байгаа да. Одоо Менделеевийн үйлдэх систем гэж. За тэгэхээр Менделеев гэдэг хүн энэ генетикийн шинжилгээ ухааныг анх үйлдэх систем дээр гаргаж ирсэн гэдэг. За ингээд Менделеев чи 1834 онд төрдөг лөө. Тэгэхээр за 30-аад 40-од настай Менделеев Менделеевийн үйлдэх систем одоо энэ эрдэмтэн нээлээ гэж бодъё. Энэ системийг зохиолоо гэж боддог. 1800 таник 70-аад оны үе яахгүй. 70-аад оны үе гэхэлэр хүн төрөлхтөн генетикийн шинжилгээ ухаантай, генийн шинжилгээ ухаантай ойролцоогоор нэг 140-50 жилийн өмнө танилцсан баг. 140-50 жилийн өмнө танилцсан баг. А гэтэл монголчууд шинжилгээ ухаан хөгжөөд Менделеевийн үйлдэх систем гарч байхад монголчууд 9 үеэс хоошоо генийн хувь бидэртээ ижил биш болно. Өөр гентэй хүмүүс бий болсон гэдгийг нээсэн байхгүй. Энэ бол үнэхээр бүр би бол энэ түүхийг сонсоод энэ баримтыг олж уншаад би өвөгдөдөстэй бахархсан. Би өвөгдөдөстэй би залбирсан, мөргсөн. Ямар агуур түн байсан бэ гэж. Тэгэд Менделеевийн үйлдэх системийг зохиогдохоос 1000 жилийн өмнө монголчууд ургийн бичгийг хөдөлжсэн. Ургийн бичгийг хөдөлжсэн. Овгийн бичгийг хөдөлжсэн. За яагаад 9 дэх үе гэдэг юм хэлэхээр би түрүүн хэлсэн тий. Одоо би та нарт бүр бүр ингэ цаахан зураад үзүүлээ заа. Зурж үзүүлэхээр та нар ойлгож магадгүй. Тэгэхгүй бол манайхан ч аа бас л хөлдөө хүмүүс шүү дээ. Яагаад Менделеевийн үйлдэх системийг монголчууд 1000 жилийн өмнө мэддэг болсон байсан бэ? Гэдэг тайх юм шиг багхгүй юу? Би бол энэ төв энэ баримтыг үзээд би өвөгдөцөрэ бахархсан. Ямар агуу ард түмний үр сад юм бэ гэдгээр би бахархсан шүү. За одоо би танарт бүр яагаад юсвэ гэдгийг би бүр зурж байгаа тайлбарлаад өгье заа. Энэ самбар жоохон бохор байна хамаана. За яагаад 9 дэх үе дээр монголчууд манай ураг тасарсан бэ гэж үздэг юм. Одоо би танарт сайхан тайлбарлаж өгнө самбар дээр. За. За энд мэдээж 2 хүн байгаа тийм үү? Мэдээж одоо бидний хулан цэцэгч юм уу өвөг эцэгч юм уу ингээ хоёр хүн байж байгаа. Тийм биз? За энэ хоёроос ингээд гарсан ингээд за 3 хүн гэж бодъё зэ. 3 хүн гэж бодъё. Энэ хоёроос гарсан 3 хүн. За. За ингээ нэг ингээ хоёр дахь үе болж байгаа биз? Ингээд 3 дахь үе. Тэ? За ингээ дөрөвд хүй. За. За ингээ тавд хүй. Ингээ явна. Ингээ тавд хүй те. Ингээ одоо 6-т хөвгтөн. 6-т хүй. Тэм ү. За ингээ 7-т. Би энийг түрүүн ингээ 8-т. Энийг би юу ячдаг вэ? Ингээ 9-т. За 9-т хөхт гэдэг ингээ бат. За. За мэдээж одоо эндээс ингээ хитэ хөхтч гардаг ингээ салбарлаад явна штт тий. Ингээ салбарлаад явна. Одоо эндээс нэг хөхтч гардаг. Ингээ мэдээж одоо салбарлаад явах л та. За яг хоо энэ гол нь 9 үе багхгүй. Ингээд 1-т үе тий. Ингээ 2-т үе. Ингээ 3-т үе. Ингээ 4-т үе. Энэ 3-т шүү. Ингээд 5-т үе. Ингээд 6-т үе. Тэгм ингээд 7-т үе. Ингээд 8-т үе. Ингээд 9-т үе. За яагаад монголчууд 9-т үеэс хойшо биднэрт хамааралгүй болдог вэ? Харь илгийн хүн болдог вэ гэж байгаа юм. Тэгэхээр энэ аав ээж хоёрын одоо генийн 50%-ийн хүн өвлүүлж авдаг. Үр хүүхэд. Ээжийн талаас 50, аавын талаас 50. Ингээд нэмэх нь одоо 100%. Тийм биз? За тэгээ 3 дахь үе дээрээ болохоор одоо энэ хүнийхийг биш үү? Энэ хүнийхээ 3 дахь үе дээрээ болохоор
25% өвлж авдаг. Өвөөгийнхөө, эмээгийнхөө. Энд дээр 50% өвлөд авцсан шүү дээ, тий. За энэ дээр 25% нь өвлж авдаг заяа. За дөрөвдөх үе дээр энэ хүн чинь болохоор 25 чиг гэхээр 12.5% ч юм уу, тий. 12.5% гинт өвлж авдаг. За энэ ген чинь буцаж явж хагаад 5-р үе дээр ирэхээр тийм одоо 6% юм ч юм уу, тий. Ингэж өвлж авдаг баг. За тэгээд энэ юм өндөр юм илэн цулнцсан ген чинь ингэж явж хагаад 7-р үе дээр ирэхээр энэ дэр чи 6-р үе дээр 3% ген юм, тий. Одоо энийг л удамшуулах гэдэг нь шүү дээ. Бид нэр удамшлын тэгээд энэ ген. За 7-р үе дээрээ болохоор 1.5%. Юусе 1.5% өвлж авдаг юм байна. За эн чи ингэж явж хагаад 8-р үе дээр ирэнгүүт эн чи 1.5% ч 0 юу яах вэ? 7.5 ч юм уу ингэж авдаг. За ингээд 9-р хувь дээр ирэнгүүт 0.3 болдог. 0.3 болоод 3% болоод ингээд 10-р үе дээр тэг болд юм байна. Ойлгосон уу? Аав ээжийн генег эдгээр 50% авлаа. Дараагийн хүүхдүүд 25% авлаа. Тэгээ 12% ингээд нуглаж нуглаж явсаар байгаад 10-р үе дээрээ генийн хувьд энэ өндөр өвгийн хувь нь 10-р үе дээрээ 0 болд юм байна. Ийм учраас удам одоо энэ борчгон овогт энэ хамаа байхгүй. Энэ борчгон цусны хүн бишээ. Гэт манай хүн биш боллоо гэд монголчууд одоо юу байдаг юм бэ? Ингээ өөрийнхөө удмаас энэ хүмүүсийг хасдаг юм байна. Ойлгосон уу? Удмаас хасчихдаг. За, Монголд яагаад одоо цус хоёртолд явагдаж байна гэхээр би одоо дахиад энэ зургийн дээр би дахиад тайлбарлан заая. Хүн судлаач нар, ген судлаач нарын судалгаагаар Монголд одоо өргөрөг уртэр гээд дээр нь 40 төрлийн ген дээр одоо ингээд анализ хийгээд ингээд эрдэм шинжилгээний тооцоолол гаргангууд цосолт явагдсан байна гэсэн харамсалтай юм гарсан. За, тэгвнгүүт цус яагаад ортож эхэлсэн бэ? Монголчууд 300 мянга байгаад 300 мянга хүртлэе буурахта монголчууд цус ортог. За, энэ бол ургийн бичиг, овгийн бичигтэй маш их холбоотой байсан. Хизээч өөрийнхөө овгоос ихнэр авч байгаагүй нөхөр болж байгаагүй. Ургийн бичиг маш нарийн хөтлөдөг байсан. За ингэж явж байгаад 1921 оны ардын хувьсгалтад болцсон байдаг. За хамгийн сүүлд 1911 онд Богд хаан монголчуудын ургийн тооллогыг маш нарийн хийсэн. За тэр ургийн бичиг Польш улсад байгаа гэдэг мэдээ баг. Энийг Монгол улсын соёлын хаан, Монгол улсын засгийн газар, Монгол улсын гадаад харилцааны яам, Монгол улсын тагнуулын газар хамтарч ягаад тэр ургийн бичгийг маш яралтай оруулж ирэх хэрэгтэй. Тэгэхгүй бол бидний монголчууд одоо дуусах гэдэг. Энэ бол маш аюултай юм баггүй. За ингээд 1911 онд үлээд Богд хааны ивэлдэр одоо монголчууд ургийн бичгээ тоолсон байт. За ингэнгүүт 1925 онд Оросууд одоо Сүхбаатар матар хэн бийдэг юм одоо тэр үед ч одоо хэн бийдэг юм те Монгол улсын одоо тэр ургийн сан ургийн тооллогыг тоолсон бүх бичиг үрэндийг аваачаад 25 онд Монгол улсын засгийн газрын нууц тогтоолоор хард олондоо мэдэгдэв. 1925 оны нууц тогтоолоор Монгол улсын ургийн бичгийг юу ч устгасан. За энэ бол одоо коммунистуудын бодлого. Монголчууд ерөөсө одоо нэг 600 гаад мянган хүн хамтаа байна. Тэгэхээр эднийг цус ойлтуулъя. Ерөөсө бүгдийн тэнэг мандар болгоод дуусгая гэсэн. Орсуудын бодлого байсан. А дээр нь хятадуудын бодлого орж ирсэн. Энэ дээр бол одоо Монгол улсын ерөнхий сайд одоо хүмүүс хичээнгүй сайд цэрэн дөрж гэдэг. Баули овогт цэрэн дөрж. Энэ цэрэн дөрж гэж хүн мэдээж хятад хүн. За эцэг нь хятад. А тэгээд орсуудын талтай найрж хагаад Монгол улсын ургийн бичгийг устгасан. За энэс хойш
100 жил өнгөрч байна. За энэ 100 жилд монголчууд ургаа мэдхээ байсан. Ах дүү хамаатан садангууд те нэг сумынхан хоорондоо гэрлэх, нэг аймгийнхан хоорондоо гэрлэж гисэн. Учир замбраа гаралцсан. Учир замбраа гаралцсан. Энэ бол одоо маш аюултай юм болсон. Ингээ Монголд бол одоо цус хордлт явагд. Бүгд ургаа хавахгүй болсон. Ингээд ургаа хавахгүй явж байгаа цус хордлт явж гисэн. За цус хордлтын хамгийн ихний шинж тэмдэг бол хүн их давжаа. Намхан биетэ болдог. Муу санаатай байдаг. Одоо та нарын төрийн толгой байсан энэ давжаа, энэ тогжгор, цус хол, энэ эрүүл чийрэг монгол хүн хизээч юм давжаа тогжгор байгаагүй. Ерөөсөө нэг метр 60-аас доош метр 50-та болоод эрүүл ер нь цус ойртолд бол явагдсан байдаг. За монголчууд одоо яагаад цус ойрч байна? Хэдийн үе дээрээ явж байна гэхлээрэ монголчууд одоо яг ийм үе дээрээ цус ойртолд маш өндөр байна гэж байгаа. Одоо нөгөө зурган дээр их санд хэдүүл очиж штэ. За энэ одоо би. Энэ одоо би. Энэ тийм 9-р үе. Би. За би аавыгаа мэднэ. Аавыгаа мэднэ. Нэг үе мэдчихэ тэ. За би өвөөгөө мэднэ. Хоёр үе мэдчихэ. Өвөөгийнхөө аавыг мэдчихэ. Ингээ 4 үе. Яг ингээл энэ дэр монголчуу цогсцсан. Яг энэ дэр ингээл. Одоо энэ би аавыгаа мэднэ. Өвөөгөө мэднэ. За зарим нэг нь өвөөгөө мэднэ. За энэс дээш мэдээллүүд монголчуудын хувьд тасарцсан. Ургийн бичиг байхгүй учраас тасарцсан. Одоо монголчуудын хамгийн гол цус ойртолд явагдаж байгаа хэсэг бол ингээд аав, өвөө, өвөөгийн аав. Дээш энэ дөрөвд хүйд дээр л энийг мэдхгүй улмаас бид нар одоо ах дүүс тий холын төрөл хамаатан садангууд хоорондоо сууж эхлээд. Энэ бол Монголд маш том аюул. Энэ бол бүр үндэсний аюулгүй байдалд маш хүчтэй нөлөөлж байна. Тэгэхээр монголчууд энэ би аав тийм үү өвөө тий өндөр өв, илэн цөв, холон цөв гэдэг ингээд дээш 9 үе мэдчихсэн бол энэ 9 дэх үеэрээ бид нар тасраад цус цэвэршээд бид нар одоо өөр хоорондоо суухад бол хамаагүй болж эхэлнэ гэсэн үг. Ийм учраас монголчууд цус ойртдаг байсан юм байна. За одоо бол би аав өвөө өвөөгийн аав гэдэг энэ дөрөвд хүй дээрээ тасраад нэг аймаг сумынхан хоорондоо суугаад ингээд Монголд одоо цус ойртолд бол маш өндөр түвшинд байгаа. За би түрүү хэлсэн цус ойртолтын хамгийн ихний үзүүлэлт бол намхан тагжгар тогжгор хүмүүс төрдөг. За одоо Монголын төрийг самраад байгаа тэр тагжгар тогжгор хүмүүс нь амар муха хорн муу санаатай хөөдгөө идэг гэж. За одоо та нар захиагийн хэлбэрт орж ийн Ченкогийн батуулга гэдэг юм гацраар жижигхан анхан намхын тогжгор болгачуд эдгээрс нь цус ойртолд явагдсан. 3 4 хүн дээр цус ойртолд явагдсан болгачуд байхгүй. За ингэнгүүт ингэт юм байна. Яагаад мэдрэл муутай хөөгдө төртөг вэ? Цус ойртохоор. Тэгэхээр одоо миний гэнд энэ муудмал ин өвчин тээж явд юм байна. Аавын талч тэр ээжийн талч тэр нэг юм өөрийнх нь одоо гений генетикийн өвчнүүд биш үү? Одоо хорт талбар малдраас өсөлөө л тэ. Генетикийн тэр нь болохоор одоо цус ойртоогүй тохиолдолд далд хэлбэрт энэ генд нь тийм удамшлын тийм өвчин нуугдаж явд юм биш үү? Одоо энийг та нар анхааралтай сонсороо. Одоо энийг үзэж байгаа бүгдээр нь бид нар бүгдээрээ гений үед нэг юм өвчнг заавал тээж явд юм бай. За ингээд цус ойртоод би хамаатныхаа хүнтэй суугаад хүүхэдтэй болонгууд бидний тэр нөгөө нуугднал байсан генүүд ч уулзаад нэг нэгнийгээ таниад тэр нөгөө нуугднал өвчин чинь гадаад хэлбэрээр гарч төрдөг юм байна. Тэр нь одоо уруулын сэтэрхий хүүхэд төрөх, тагнаан цоорхой хүүхэд төрөх энэ төр тээ оюун ухааны хувьд баг зэрэг хомсдолтой гэдэг ингээд нөгөө нуугднал гений өвчин ил гарч ингэж бие биетэйгээ ингэж уулзаад өвчлөл нь ил гарч ингэж илэрч эхэлдэг юм байна. Ийм учраас цус их ойртоод эхлэхлээр намхан тагжгар хүүхдүүд гардаг байх нь дээр нь нэмвэл бүр их хурц хэлбэр рүү орвол оюун санааны хомсдолтой тагнаан цорхоо, уруулын цорхоо ийм хүүхдүүд гарч ирж байгаа. За сүүлд сонссон одоо хамгийн аюултай гэмээр харамсалтай мэдээ бол
За жилд ойролцоогоор нэг 200 гаруй ийм ургийн гажигтай цус ойртолтод одоо хамаарч болох ийм хүүхдүүд төрж исэн бол сүүлийн нэг 2 жилийн дотор 1000 гарам болж өссөн байна. Энэ бол нөгөө цус ойртолт бүр илүү итгэвчж юм гэсэн үг. Одоо аавын хамаатан биш. Өвөөгийн хамаатан биш. Тэ өвөөгийн аавын хамаатан хүмүүстэй сууж исэн бол одоо өвөөгийнхээ хамаатан гуудтай сууж эхэлж юм гэсэн үг. Энэ ургийн гажигын төрөлд нэг дахин өсөж чинь. 4 жилд жилд 200 байсан 200 гаруй хүүхэд байсан одоо 500 гаруй хүүхэд болсон. Бараг 600 шахуу ургийн гажигтай хүүхэд мэдлж байна. Өнөөдөр бид нар энд Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөв яаралтай санаачилж Монгол хүний удмын санг хамгаалсан хуйлаа баталж энэ дээрээ яаралтай ажиллахгүй бол энэ сайхан Монгол улс минь ирлий цурлий зүдийн нутаг болоод Монгол хүмүүс өөрсдөө мэдрэл муутай тахир дутуу хүмүүс болоод дуусах юм байна. Ойлгож байна уу? Энэ бол маш аюултай асуудал. За ингээд дээр үйд. За дээр үйд монголчууд яадаг байсан бэ гэхэлээ аймаг хошуу нэг хошуунаас нэг одоо тэгээ сумаас одоо ихнэр авахыг бол айгүй их цэрилдэг байсан. Ерөөсөө ингээд хүн амийн хөдөлгөөний маш их хийдэг байсан жин тээврэр. Жин тээвэр. За дорнодод одоо жин тээгээд баруун ангууд руугаа явдаг. Баруун ангууд руу. Манай өвгөд бол та гайхамшигтай ухаантай байсан. Амар ухаантай байсан баг. Тэгээ ерөөсөө ингээд газар нутгийг жижиглээл олон жижиг болох тусан цус ойртол болон ихсдэг юм байна. Энийг орсууд маш гэрхэ мэдчихсэн учраас 18 аймаг 321 сум болгоцсон. Тэгээ олон олон жижигхэн сум болохоор цус ойртолд маш хурдтай явагддаг юм байна. Тэгээ дээр нь ургийн бичиг нь устгацсан. Бид нар ургийн бичиггүй 100 жил явцсан. Одоо бид нар энэнийхэн гайг амар хамсаж эхэллээ. Одоо эхэлж байна. Одоо ингээд жилд 200 гаруй ургийн гажигтай хөвгт төрдөг байсан бол жилд 600 гаруй хөвгт болж байна. Энэ тоо 3 дахин эрчимтэй явж байна. Тэгэхээр одоо энийг аав ээж болгон ялангуяа залуучууд хайр дурлалаа хойшоо тавиад Монголын үндсээ бодоод генээ бодоод та нар Монгол залуутай гэрлэхдээ ургийн бичгээ аягүй сайн хөтлсөн хол аймагаас ав. За монголчууд энийг яаж аргалж ийсэн бэ гэвэл Дорнод аймагаас жин тэгээд баруун аймаг руугаа явдаг. Гэхдээ ганцхан хөгшин хүн жингээ ахлаад бусад нь дандаа залуучууд эдгэр насны ихнэргүй залуучууд авч явдаг. Тэгээ эдгэр нь нөгөө өөр аймагуудаар те зан зуураа ингээд өөр аймаг хошуураа ороод хайр сэтгэлээ олдог, ихнэрээ олдог. За ингээд Хөвсгөл аймгийн жин тээвэр нь урагшаагаа яваад тэгээ ингээд Аран гарав орж ирдэг нь урагшаа дундгав өмнө говь руугаа орж ирээд тэр нутгийн усгүйчүүдтэй танилцдаг. Ингээд ерөөсөө ингээд цусаа ингээд сэлгээддэг гэсэн. Маш ухаантай хат юм байсан бэ. Одоо тэгэхээр одоо миний бодлоор бол маш яралтай арга хэмжээ бол энэ Монгол улс, энэ Улаанбаатар хувьд Монгол улсын хүн амын 50-с дээш хувийн төвлөрсөн. Энэ ста аюултай. Цус ойртолт бол бүр ирчмжих. Хүн ам бол айл болохоор тархуу баярлал хол хол байвлын цус ойртолт баг өртөд юм байна л да. Шинжлэх ухааныхаа тооцоололоор. Тэгэнгүүт ингээд нэг дор ингээд олуулаа шаваад ирэхлээр замбраагаа алдаад одоо ахыгаа өгдөө ч секс хийж байгаа. Ийм тохиолдолд маш илбэг байна. За ингээд одоо яах вэ гэхээр Монгол улс одоо Улаанбаатар хотод байгаа бүх их дээд сургуулиудыг 21 аймаг руу хуваа. 100 гаруй их сургууль байна. 180 эд их сургууль байна гэж. Гэвч ийм олон их сургууль байх шаардлагагүй. Энэ бүх их сургуулаа бүх аймагуудад тавиач. Тэр аймагт очихор биш үү? Нутг нутгийн хүүхдүүд хоорондоо танилцсан. За тэр залуучуудыг чинь дагаад тухайн орон нутагт амьдарч байгаа залуучуудын хувцсалт өөр болно. Стил нь өөр болно. Нөгөө гаднаас ирсэн гой гой охтуудад таалагдах гэж тэр тухайн хөдөө орон нутгийн залуучууд орчин үеийн гой хувцс өмсдөг болж эхэлнэ. Энийг дагаад нөгөө өргөн хэрэглээний бараач нь тэнд 9 шидэрэ болж эхэлнэ. Тэнд байгаа оюутнуудад зарах гэж зааримгийн үйлдвэрүүд, ундааны үйлдвэрүүд тийшээ явна. Ядчил тэнд байгаа өсчтэн өснө.
Өсчт нь орчин үеийн өс засалт, залуучуудад зориулсан өс засалт насд хэд маягийг сонирхож эхэлнэ. Залуучууд тэр аймагуудад асар том өөрчлөлтүүдийг авчирна. Ядчил баарнууд нь битүү оюутан болно. Тийм. За ингээд ихтэй сургуулиудыг л одоо маш сайхан тарааж байрлуулмаар байна. Улаанбаатар хотын төгжрөл багасна. Энэ 100 гаруй мянган оюутнууд бүгд одоо ихэнх нь машинтай байна шүү дээ. Тэгэл энэ тэнд оюутны отон. Тэгэл одоо чихэндээ чихэвч зүүцэн дүлий залуучууд юу ч сонсохгүй явж байгаа машин дэргэн доогоор орж үхвэл. Тэгээс сохтуу галзуу баарны гадаа итэр чин зодолч нэг хаалаа хатман болохгүй. Маш олон асуудал. Тэдний чин дагаад хэвж урмын одоо цагдаа нарын ажил ихсэн. Соёлын ихсэн. Тэгэхээр ихтэй сургуулиудаа яаралтай одоо ангай ухааны их сургуулийг Баян онгорд ч юм уу. Политехникийн их сургуулийг Дорнод аймагт нь. Тийм багшин дэд сургуулийг аваачид руу урсдан. Бүтүү тараа. Тэгэнгүүт Дорнодын оюутан багшин дэд зурх гэж Увсад очино. Увсын оюутан Увсын эмэгтэй эмч болох гэж Дорнодод очино. Залуучууд чинь сэлгэж эхлээд цус ордолт чинь эмгцэгцтэй болж эхэлнэ. Багсаж эхэлнэ. Ойлгосноо. За коммунизмын үед манайхан нэг гайхамшигтай арга болсон байдаг. Манай буурал дарга нар. Илгээлтийн эзэн гэж. Илгээлтийн эз дээр цус олддог. Орсууд монголчуудыг цусыг ойртуулж хөнөөх гэж улам мангар болох гэж гэдгийг мэдээд монголчууд илгээлтийн эзэн гэдэг юм гаргаж ирсэн. Тийм үү? Арангаан хүүд илгээлтийн эзэн болгоод дунд говь руу явуулдаг. Дунд говь аймгийн эмэгтэйг илгээлтийн эзэн болгоод ногоо хураагаад Сэлэнг рүү явуулдаг. Дорнод аймгийн залууг чацраг нь хураагаад Увс руу явуулдаг. Увсын залууг газар хаглагаад Сэлэнг рүү явуулдаг. Илгээлтийн эз дээр монголчууд хүн амынхаа сэлгэлтийг, залуучуудын сэлгэлтийг хийжсэн байна. Энэ бол бидний өвөг дээдс, буурлууд юм харагдж исэн маш нарийн ухаан шүү. Ойлгосноо. Одоо тэгэхээр манай залуучууд юу их юм гэхээр аавыгаа амьд дээр нь, ээжийгээ амьд дээр нь. За эмээ өвөөчөө амьд бол бүр сайн. Амийн цулгаа. Аава та яг ямар хүн юу гэхтээ. Хэд дэх хүүхэд юм? Танд яг хэд хэдэн юу байна? Танд нууц хүүхэд байна. Энэ маш нэм эмзэг асуудал. Маш нарийн асуудал. Дагуур хүүхэд байж болно. Жишээлбэл би айлын дагуур хүүхэд. Айлын дагуур хүүхэд. Тэгээ би ээжээсээ асуусан. Яг миний аав хин гэж ямар хүн байна гэд. Би хөөцөлцөөр угаад аавынхаа бүх ахトゥ хамаатан сад нэг ил болгож би өөрөө хотон ухсаг мэдчих авсан. Ээжээ энд ичих юм байхгүй. Нэгэн төв би гараад ирсэн юм чи. Миний аав ямар хүн байна гэд. Аав ичлээ би яаж танилцсанаас нь ахуулаад хэн байснаас нь ахуулаад битсэн. Яагаад гэвэл би үр хойчтой. Удамдаа би сэв суух вэ. Миний удам цус ойлтод гарч ирж, мэдрэл муутай хүн гарч ирж, Монгол улстай гай болох вэ гэж би айсан учраас би ээжээсээ энэ болох нь би мэдэж эцгийн хандлыг нарийн хөөсөн. Ойлгосноо. Одоо тэгэхээр аав ээжээгээ амьд байгаад ирнэ. Ах дүүсээ амьд байгаад ирнэ. Өөрсдийнхөө гэхтээ өөр өөр хувьд айгүй сайн тэмдэглэл хөтл. Энэ бол эх орныхоо өмнө хүлээсэн бидний үүрэг. Бид нар маш өндөр хариуцлагатай байх ёстой. Цус ойртолтын эсрэг бид нар өөрсдөө тэмцэнэ. Төр бодлого гарга. Бид нар өөрсдөө дор дороо бид нар энэ улс орны энэ аюулаас хамгаалах хэрэгтэй. Тийм. За одоо ингээд сүүлийн үед ургийн баяр гэж нэг юм хийж байна. За энэ зүв. Гэхдээ та нар нийлж хонь хагалж идэж, мах шарж идэж, бие биендээ баярхаж том том жип очиж унд. Эх том том хөөрг хөөргөлж. Зохион байгуулалттай харигддаг харигдалтай бол. Мэд үү? Ургийн баяраа хийх чинь зөв. Гэхдээ уулзаад тулга. За яг энэ хэний хүүхэд юм? Энэ яг манад хамаатай хүүхэд юм уу? Энэ тэрний дагуур хүүхэд юм уу? Өө тэрний нөгөө гов алтаад гаргаа хайсан ихнэрийн хүүхэд хаа вэ? Тэр хүүхэд одоо хаана юм гээд. Нэг нэгнээсээ ургийнхаа түүхийг ингэж нэхэж бие бинийгээ залуучуудаа сонсгодог ийм өдрлөг болгомаар байна. Дор үрнээ иргэд маань хариуцлагатай байнаар байна. Ойлгосноо. За одоо ингэнгүүт юу вэ? За ингэж монголчууд ингэж цус ойртолд явагдах гэдэг юм бол хятадтай ч юм уу, Америк хүнтэй ч юм уу, герман хүнтэй ч юм уу орс хүнтэй суугаад цус олдох гэдэг асуудал гарч ирнэ. За юу?
Үгүй ээ, тэгэж болохгүй. За, цус ойртосоо илүүтэй цус холдох бүр хамгийн аюултай. Бүр хамгийн аюулгүй темир авчирдаг. За, энийг одоо та нар билээх Америк нэгдсэн улсаас харж байгаа. Америк нэгдсэн улс бол одоо яг сүрэн. Үхэхдээ үхэр буугаа тавьж байгаа. Америкт одоо дотоодын үүмэн самуун амар их гарна, аллах хэдлэг гарна, Америк нэгдсэн улс дотроо хид задарна. Энэ тун утгахгүй. Америк нэгдсэн улс бол үүрд байхгүй. Цус их холдоод ирэхээр за нэг герман хүүхэн нэг итали хүнтэй суулаа. Ирлийн цүхт гарлаа Америкт. Америкт. Тэр ирлийн цүхт нь нэг славак хүнтэй суулаа. Тийм үү? Тэр нь эргээд нэг грек хүнтэй суулаа гэдэг. Ингээд цус нь холдоод тахлаар цус холдож байгаа хүмүүс биш үү? Хүн биш болдог. Араатан бол. Араатан. Зүгээр араатан бол. Ойлгосон. Араатан. Хэнийг ч өрөвдөхөө вэ? Одоо энэ хараа аимшигтай аимшигтай гаж аамир аамир маньяк энэ хэрцгийг энэ тэргүүдийг цус нь хит толтсон хараатан болсон хүмүүс хийдэг. Энэ бол зүгээр л мэрэгжлийн алхагчд болж өрөвдөг. Хэнийг ч өрөвдөг тед нар их нутг гэж байхгүй. Тед нар тамирын голоо туулаа хараад уруул нь өмөлддөг тэр гойхын сэтгэл байхгүй. Тэр сүнс байхгүй. Болно. Одоо Америкт хар 12 хүн настай хүүхэд АК барьж орж ирээд ангийнх нь ангиар нь хэд шуршиж бүгдийг алч. Энэ хитрхи цус ордсон. Аав нь хүүгээ дагуулад гудамжинд яг ан алд багнаж байгаа юм шиг хүн буудаж алч. Мэргэн буугаар. Энэ хитрхи их цус ордсон нэг. Ойлгосон уу? Америкт хамгийн хар тамхи, хамгийн хэрцгий иргэд өөрсдөө нуудаг. Гарж байгаа гинт иргэхийн 80% америкчууд нуудаг. Бүр төрийн хэмжээнд бодгороо татдаг. Дунд сургуулийн хар тамхинд автцсан. За, энэ яах вэ? Цус хитрхи их болцсон. За, цус холдлоо. За, би нэг хятад хүнтэй сууя. Хятад хүнтэй суугаад нэг ирлийн цүхт гарахыг. За, цус холдлоо. Тэр ирлийн цүхт биш, ээжийнхэн талаас 50% авна, эцгийнхэн талаас 50% авна. Тэгэхээр тэр хүн Монгол улсад амьдрах чадвар нь 50% буурна. Хятад улсад амьдрах чадвар нь 50% буурна. Хамгийн сул дараа. Одоо бид нар биш үү? Энэ Монгол улстай хэдэн 100 мянган жилээрээ амьдраад энэ уур амьсгалд нь тасцсан бидний арьс үс энэ эрсдээс уур амьсгалд тасцсан энэ салхи шороонд нүүр маань тасцсан ууж байгаа усанд маань бие организм нь ингээд тасцсан идж байгаа борцтой шүл ванштай цай тий тэр таван цулын шүл энэ хоолыг бид нар хэдэн 100 мянган жилээрээ идээд миний бие танигдсан хоол надад энэ эм болно энэ хоол. А танигдаагүй хүнс хүнийг гол нь өвчлүүлдэг. За тэгэхээр ирлийн цүүхэд гараад ирэхээр Монгол хоолнд идэшгүй байна. Идэж чадахгүй. Монгол орны цагаагаар амьдрах чадваргүй. За хятадт нь очие. Ээжийнхэн талыг дагаад. Тэгэхээр хятад хоолнд бие нь бас цогцохгүй. Хятадын тэр уур амьсгал цагаагаар бие нь дэглэхгүй. Өвчлөлтгүй хөвгд гай. Тэгээ хятад хоолыг бас танихгүй. Тэгэхээр ирлийн цүн ээжийн талаас та аавын талаас 50 гэхэлэр ингэ болчихно. За тэрний ирлийн цэг гэхэлэр 25-25 амьдрах чадвар бүр мууддаг. Энийг монголчууд малтайгаа хэлдэг те. За ирлийз тийм Монгол үхэр сарлаг хоёрын ирлийз хайник нэг сайхан том биетэ бэрдэн гэд. Гэхдээ сүү өрөм үрд ижил муутай. За хайник Монгол хоёрын хүүхд сарлаг хүүхд ахтон. Энэ бараг мал болдог. Мах хамтгүй, ямар ч хамтгүй. Цүү цагаайтай байхгүй. Тэгээ суваарад байдаг. Туглахаараа туглана нэг өвөл давхгүй хөвдөг. Тэгэхээр энэ юу нь алга болоод байна гэсэн үг. Генийн санг нь тэр тухайн амтны одоо Монгол өхөртэй Монгол хүний генийн сан уусаад хайлаад байна гэсэн үг. Ирлиц чих цусан тэр ямар ч генийн сангүй. Тэгээд олон ирлицчээд ирэхээр маш олон ген нийлээд нөгөө генүүд нь бие биенээ танихаа байгаад бөөм бужигнаан болдог тэр хүний энэ тарих, оюун ухаан, сэтгэл санаа юм шиг ингээд таа юм байж чадахгүй, тавтай байж чадахгүй. Яагаад гэвэл тэнд чинь Монгол ген байна, Хятад ген байна, Орос ген байна, Итали ген байна, тийм үү? Одоо юу гэдэг нь индиан цус байна. Ингээд хитрхи олон ген нэг биенд ороод ирэхээр бие биенээ танихгүй тэр хүн чинь ингээд хямраад
ингээ амиа хорлдог, гинтэр хийдэг, хэрцгий болж хилдэг байхгүй. Тэгэхээр цус ойртолтоос илүү цус холтолт нь илүү аюултай шүү. Тэгэхээр Монгол хүн танигдсан энэ ертөнцийн танигдсан энэ утгатай, танигдсан хоолоо идээд, танигдсан энэ юугаараа генээр ингэж үе удмаа авч явдаг. Ойлгосон. За 1925 онд гадны оролцоотойгоор монголчуудын ургийн бичгийг засгийн газрын нууц тогтоолоор 25 онд устгасан. Ингээ бид нэр 100% боллоо. Бид нар одоо ингээд нэг өмнөхийн под хэдд орж ирж байна. Энэ болоклч. За ингээ бид нар юу яалаа? 100 жил бид нар ургийн бичихгүй баларсан. За 50 жил нь яг ингээ зугуух явчих. Сүүлийн 50 жил бид нар итвэхтэй цус ойртолд явагдсан биш үү? Бид нарт маш итвэхтэй цус ойртолд. Тэгээ ингээ цус ойртсноос унж монголчууд одоо илэгний амтраар маш хөвдөж. Монголчууд амар их тийм муу хүн чанар муутай болчихно. Илтгэ янзын өмнө итгэмтгий гинэн тэнэг болчихно. Цоо ярайнд итгэмтгий болчихно. Нэг нэгнийгээ хайрлахаа байж эхэлчихнэ. Энэ монгол хүний яс гэн хайлаад байна гэсэн үг. Энэ байхгүй болчихно гэсэн үг. Тэгэхээр бид нэр онцгой анхаарах хэрэгтэй. За ингээд 1996 онд гадны санхүүжилттэй хятадын ирлиз одоо энэ дааган болд гэж нөхөр хятадын ирлиз энэ илбэг дөрж за хятадын ирлиз их сайхан эдгэр одоо ургийн бичгийн үг өгсөн. Ургийн овг авах гэдэг өгсөн. Бид нэр амар тоглож байгаа. Одоо эдгэр яг энийг мэднэ гэдэг нь мэдэнгүүтэй ургийн овг өгсөн. За ургийн овг нь үгэнгүү та нар өөрсдөө ургийн овг мэдхгүй яаж мэдх юм бэ? Бид нар 60 жилийн өмнө устгацсан ургийн овг Орос ургагүй устгацсан ургийн овг бид нар мэдэх боломжгүй. Ингээ өөрсдөө овг зохиоч эхэлсэн. Ингээд Монголын хүн амын 86.6% нь борцгоо овг авсан байхгүй. 86 юу вэ? Бараг 90% нь борцгоо овг. Ах туу хамаатан сатан гэсэн үг. Борцгоо овгтой хоорондоо сууж болохгүй. Ах туу хоёр мэдрэлмүүтэй тагнаан цаорх уруулын сэтэрхий нүдгүй төрөлхийн сохор төрөлхийн дүлий төрөлхийн чихгүй төрөлхийн хуруунууд нь нийлцэн мисслэн аргаар салгах боломжгүй ийм хөвгдө төрнө. Тэгэнгүүт өөртөө овг цохиоч эхэлсэн. Яг монголчууд нь өөртөө овг цохиогоод Монголд амьдарч байсан хятадын ирлиц хурлицуд цагаач иргэд бүгд монгол хүн болох гэж борцгоо овг авсан. Тэгэхээр Монгол улсын нийт хүн амын тэр үед 2 сая байсан гэж үү. 86.6% нь борцгоо овг авсан. Энийний бараг 40% нь ирлиц хурлицуд. Тэмрэц. За, ийм байна. За, ингэхлээр хэдүүлээ одоо яах вэ гэхлээр гэр гэрхтээ одоо судалгаатай бол. Одоо Монгол улсын ерөнхийлөгч та энд анхаарах цаг болчихжээ. Ирлийн цөөхтүүд бол урт насгүй. Эсвэл хилцгий алуурчин болно хэдэн үеийн дараа 2-3 дахь үе дээр цус нь олдог бүр заваарна. Тэгэхээр ирлийн цурлийн цөөхтүүд төрүүлгээсээ Монгол охтууд болгоомжл. Мэдв. Тэр зүгээр нэг хүний нэг амьдралын хэмжүүр те нэг 20 ихэн жил амьдрын та нарын итэвхтэй нас чинь секс их нас чинь 25 нас уу шүү дээ. Тийм үст. Чи за нэг 20-тойгоос секс хийлээ гэхэд тийм үст 50 нас хүртлээ. 30 жилийн хугацаа уу шүү дээ. Чиний хүүхэд гарч ирээд хүүхэд гаргаад ирэх. Чи 20-тойдоо гаргасан хүүхэд чинь чам 25 жилийн дараа чам 45-тойгоо өгч чамайг эмээгөө болгочих. Чи охин чи өвөөд өвдөд имлэгт ихтчихэд чи мэдээж охинтойгоо зэрэгцээ жирэмслээд хүүхэд гарахгүй. Ойлгож байгаа үү? Охин чинь төрж явах чи бас жирэмсэн болсон охинтойгоо зэрэгцээд ёо ёо гэж хизээ барь яваад чадахгүй шүү дээ. Тэгэхээр хүний итвэхтэй амьдрал нь 25 жил байна. Энэ 25 жилдээ нэг гой хувц өмсөх гэж алтан эмэг зүүх гэж алтан бүгэж зүүх гэж бити та нар харь цусны дор энэ Монгол гэнэ устдаг. Чиний одоо ирлийн цөөхөд 2-р 3-р үе дээрээ энэ ертөнцөөс байхгүй бол. Тэгэхээр чиний удам тэгэл тасарна гэсэн үг. Цус холтгүй аюул юм шүү. За чиний ирлийн цүгт хурлиц нь гоё болно, парализ нь гоё болно. Парализ нь нөгөө шоох уц дээр чинь тэгэл байхгүй бол. 5-р 6-р үе дээр чинь хизээч 9 үе үржихгүй. Ирлийн хурлиц хүн хизээч 9 үе үржиж цус чинь цэвэршихгүй. Тэгэл чиний удам тасарна гэсэн үг. Та нар голомтой таслана гэсэн үг.
За юм байна. За ингэхээр би энэгээр юу хийлээд байна гэхээр энэ юу энэ байгальтай тасн цогцсон. Тийм үү? Одоо бидний ген үл амар өндөр хөгжсөн байгаа шүү дээ. Энэ чадвараал хатгалж үлдээхэд байгаа хөөх. Тийм учраас би Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрсөхөө та Монгол хүний удмын сан хамгаалсан хуулийг 1-р яралтай баталж өг. 2-р Унгарас дээр ДНК-г аппаратыг оруулж ил. ДНК-гийн төрөлдсөн эмнэлгийг оруулж ирээд хідүүлээ генев үз. Энэ хятадын ирлийн цорьлын зүдэг үзи ядаа гэж байгаа биш. Одоо нэг эмгцгцэн доорё. Хин Монгол юм. Хин хятад юм гэдгийг мэдээ. Өнөөдөр энийг үзэж байгаа за би хамгийн наад захын жишээ назаа хацаа гэж нэг хүндээ жишээ авч уучлаарай. Өнөөдөр энийг үзэж байгаа азаа хацаа битүүр хин Монгол юм. Хин ирлизм гэдгийг нэгдүгээр үзмээр байна. А би азаагийн бичиг өрөөнтэйг үзэхгүй учраас үзэх эрх надад байхгүй. Тийм учраас би азааг ирлиз гэж мэдэхгүй. Азаа намайг ирлиз гэж мэдэхгүй. Зүгээр бид нэр гэр бүл дотроо л энэ ургаа маш тодорхой болгоод хүн болгон өрх дотроо өвөөгөө хаваа бичээд хойш үргэлжлүүлмээр байна. Тэгээ Арангай аймагт төрсөн юм бол Арангай аймагаас битий их нэр ав. Одоо бидний яаралтай хийж чадах юм. Өвөр Арангай аймагаас битий их нэр ав. Булган аймагаас битий их нэр ав. Наа ч нэг үед Цэцэрлэг мандал Уулын аймаг гэд нэг аймаг байсан. Түшээтхан аймаг те Цэцэрлэг мандал Уулын аймаг, Сайн Агийн хаан гэдэг ингээд Иргэн тойрныхаа аймагаас битий их нэр ав. Болж өгөл. Увсын залуучууд Дорндоос, Дорногоос, Цэлэнгээс аваач. Цэлэнгийнхэн дэр Баян онгороос Говьалтаас гэж хідэн аймаг дамжиж бид нар ихнэр нөхрөө сонгомоор байна. Энэ өөрсдийнх нь ирээдүйд ирүүл чирэг, бие бэлдэр сайтай, оюун ухаан сайтай, сайхан хүүхэд төрүүлэхийн тулд эх орныхоо өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх ёстой. Та нар зүгээр нэг гоё харагдсан өтгөө өмсөхтэй алга нүдтэй залуугаа ингээл жирэмсэн болตก нөгөөх нь өвөөгийнх нь хамаатны хүүхэд байж гал ингээл бид нар өнөөдөр өөрсдөө цус ойртолд нь автлаа. Монгол хүмүүс Монголаа аваран заа юу. За юм. За ингээд өнөөдрийн лайв энэ ингээд өндөрлөө. Одоо байна шүү дээ та нар ингээд би борж байгаа хөхтэй юм чи. Нэг одоо чон суухтай нэг үнтэй гэрэлчий гэж одоо битэн шийд. Маш сайн судал. Дээшээгээ уюудаа айгүй сайн судал. Одоо жишээлбэл миний гэрэлт одоо тийм ингээд ургаа хөх хоёр байгаа хөхгүй. Ахтуус нь бүгдээрээ ингээд борж байгаа хөх авцсан. Тэгсэн чинь нэг хөхт нь өөр газар байжгаа өөр хөхтэй болсон. За одоо жишээлбэл манай дүү тов хөхтэй. А би болохоор гал хөхтэй юм жаа. Би ээжийнхэн талаар гал гэдээ овог авцсан. Гал овогт баярсаа. Тэгсэн чинь манай дүү бидний ярьж байгаад мөн эцэг ондоотой учраас бид нар чи ихнийхтэй эцэг ондоотой байна шүү дээ. Тэгэнгүүт тэд нар ингээд тов овог авчихсан. Тэгэнгүүт бидний хөөхтүүд ч одоо нэг ихэс төрсөн чинь би гал овогт бичдэг. Нөгөө юм тов овогт. Өө энэ тов овогтой юм байна. Энэ гал овогтой юм байна. Суусан чинь төрсөн ах дүү ирэн хөөх хоёр сууж маш өндөр марталтай. За энэ бол 96 оны 8 сард энэ хятадын ирлээ цулгаачуудын хийсэн хамгийн аюултай. Хамгийн аюултай юм шүү зэ. За ингээд дор бүрнэ сэрэмжтэй байх хэрэгтэй байна. Дор бүрнэ их оромж байх хэрэгтэй байна. Иргэн болгоом нь одоо юу ямаар байна? Өөрсдийнхөө удам хүсэл тодруулмаар байна. За дараагийн лайв хүртэл баяртай. Чадан ядан тайлбарлалаа. Тулдаан зөвхөн шонхрууд нисэн.